Монгол улсын засгийн газар гамшигаас урьдчилан сэргийлэх чиглэлээр жил бүрийн 1-р улирлын 3-р сарын 4 дахь 7 хоногийн пүрэв гарагийн 16 цагт улс орон даяар гамшигын аюулын тухай зарлан мэдээллийн дохио дуурах бөгөөд газар хөдлөлтийн гамшигаас амжиж анхааруулах болзошгүй аюулт үзэгдэл ослын бүх төрөлд урьдчилан сэргийлэх дадлага явуулах тул эргэн та сандарч тэвдэлгүй тайван байж гэртээ болон ажлын байрандаа өөрт нь аюулгүй газрыг сонгон дараах зарчмыг баримтлан дадлага сургуулилтандаа идэвхтэй оролцоорой. Дасгал 1. Сэрэмжлүүлэг дохио дуурмагц 1-ээс 2 минут нуугд суу хүлээ. Дасгал 2. Гарах дохиогоор гадагш гарахдаа толгой хэсгээ хамгаалсан байдалтайгаар хагас сун, гүйхгүй, эргэж буцахгүй, орилж хашгирахгүй, түлхэхгүй зэрэг зарчмуудыг баримтлана. Гамшигын аюулын тухай зарлан мэдээллийн дохио дуурахаас өмнө буюу лавга гарагт таны гар утсанд үүрэг холбооны операторудаас мессеж ирэх ба олон нийтийн мэдээллийн хэрэгслээр анхааруулга хүргэгдэнэ. Нийслэлийн онцгой байдлын газар аюулгүй амгалан Улаанбаатарын төлөө хамтдаа.